Сайн байцгаана уу? Подкаст товчлолтын шинэ дугаарт тавтай морил. Өнөөдөр бид дэлхийн кино урлагийн төв зэг болох Торонтогийн кино наадмаас Солонгосын төдийгүй Холливуудын суперод Ли Бён Хуны нэгэн онцгой ярилцлагыг хүргэх гэж байна. Энэ хүний бидэнд хамгийн их танил дүр бол Аалин буюу монголоор урам арлууд. Бас бүгдийг нь гих нэртэй кино. Энэ удаа харин тэр домогт найруулагч Пак Чан Уктэй хамтран өөр сонголтгүй гих шинэ бүтээлээрээ иргэн иржээ. Ли Бён Хун өмнө Солонгос энэ жүжигч 1970 оны 7 дугаар сарын 12-нд төрсөн. Тэрээр маш олон төрөл жанрын бүтээлүүдээр олон улсад хүлээн зөвшөөрөгдөж өндөр үнэлгээ авсан. Өөр сонголт өгөө буюу киногоор тэрээр алтан бөмбөрцөг шагналд нэр дэвшжээ. Энэ кино яагаад инэдми атла эмгэнэлтэй юм бол? Тэр яагаад өөрийгөө далайж ивж бүхэн гэв. Надад энэ кино үнэхээр таалагдсан. Миний мэдж байгаагаар та найруулагчтай ажиллахдаа маш их асуулт асуудаг. Энэ киноны зохиолыг уншихад зөвхөрл ажилгүйд л гэр бүлийн алдах гэдэл маш хүнд зөвхөрсөн сонголтуудын тухай өгүүлдэг тул цаасан дээр бууснараа тийж инээдтэй санагдахааргүй баха. Гэтэл би киног үзэж байхдаа маш их инээсэн. Та найруулагч Пак Чан Укээс энэ кино нийтэн байх ёстой юм уу гэж асуусан гэж сонслоо. Тийм ээ, үнэн. Анх дүрийн санал ирэхэд зохиолыг уншаад энэд хүрм хэсгүүд маш их байгааг анзаараад их гайхсан. Найруулагч Пакийн ажлын арга барилыг мэддэг болохоор тэр хэсгүүд зохимжтой эсхийг бадалгаажуулах хэрэгтэй байсан юм а. Тэгээд түүнээс би энд зөв инээгээд байна уу? Энэ тохиромжтой юу гэж асуухад тэр хэдий чиний инээдтэй байна, төдий чиний сайн гэж хариулсан. Пак Чан Ук найруулагчийн онцлог нь энэ юм. Тэрээр амьдралын хамгийн хар бараан, хүнд хэцүү зүйлийг өгөөдөл болон инэдмээр дамжуулан хүний сэтгэлд хүргэж чад. Амьдрал өөрөө тэр чигтээ эмгэнэл мөн инэдмийн хослол. Харин одоо Ли Бён Хуны бүтээсэн дүр болон өнөөгийн нийгмийн туслалын талаар сонсцгоё. Таны дүр үнэхээр хэцүү байдалд ордог. Насаараа ажилласан салбар нь үгүй болж ажилгүй болно. Гэр бүлийн өвлж авсан зүйлсэн авч үлдэхийн тулд юу ч ихээс болцохгүй зөвхөрсөн нэгэн. Гэхдээ би кино үзэж байхдаа таны дүрийг дэмжих үү эсвэл үзэн ядах уу гэдгийг мэдээгүй. Та энэ л гол утга нь гэж хэлсэн. Энэ дүрийн чинь юу нь таны сонирхлыг хамгийн их татсан бэ? Заасны үйлдвэрүүд үгүй болж хиймэл оюун ухаан хүчээ авч байгаа хэсэг нь өнөөгийн бодит байдалтай маш сайн нийцж байгаа. Энэ дүр бол бидний дунд байдаг энгийн нэг гэр бүлийн тэжээдгээр. Гэвч тэр амьдралын маш хүнд даваатаа тулгарч түүнийг давахын тулд гаргаж байгаа шийдвэрүүд нь түүнийг хэрхэн өөрчилж, ховсон өөрчлөгдөж байгааг харуулдаг. Жүжигчийн хүний хувьд энэ өөрчлөлтийг гаргах нь амаргүй байсан ч надад маш сонирхолтой сорилт байлаа. Технологийн хөгжил бидний амьдралыг хөнгөвчилж байгаа ч нөгөө талдаа хүмүүсийн ажлын байр, амьдралын баталгааг үгүй хийж байгааг энэ кино хөндөжээ. Хүн амьд үлдэхийн тулд хэрхэн мангас болж байгааг эндээс харж болох юм. Харин та Ли Бён Хуныг анханасаа од болохыг мөрөдөж байгаагүй гэвэл итгэх үү? Таныг багада жүжигчин болно гэж хизээж мөрөөдөж байгаагүй. Франц уран зохиол судалж байхад чинь хэн нэгэн санал болгосноор жүжигчин болсон гэж сонссон. Тийм үү? Тийм ээ. Би ганц ч удаа жүжигчин болно гэж бодож байгаагүй. Гэхдээ би кино театрт хайртай байсан. Анх 4 настайдаа аавтайгаа кино үзэж байснаа сандгийн. Тэр үеийн театруудаас одоо шиг энэ попкорн шарин шарсан 8 алж самар тамхины утаа үнэртдэг байлаа. Тэгтэн тэр уур амьсгал миний толгойд маш хүчтэй үлдсэн. Коллежд байхдаа ээжийнхээ найзын санал болгосноор телевизийн компанид шалгаруултанд орж 200 хүнээс ганцаараа тэнцсэн нь миний жүжигчин болох замын эхлэл байж. Түүний карьер маш санамсаргүй эхэлсэн. Тэр маш их шүмжүүлж байж өнөөдрийн өндөрлөгт хүрсэн. Анхны амжилтад тэрээр зөвхөн залуу насны туршлага гэж харж байснаас биш, улаарч тэмүүл зүтгээгүй нь түүнийг илүү чөлөөтэй тоглоход тусалсан болов. Хүн бүрт унах үе байдаг. Гэхдээ унсан хоёр хүн нийлэхдээ түүхийг өөрчилж чаддаг. Та өнөөдөр Солонгосын төдийгүй дэлхийн соёлын томоохон үйл явдлуудын төвж байна. Таны анхны томоохон амжилт 2000 оны хамтарсан аюулгүй байдлын бүс гэдэг кино байсан. Тэр кинод Солонгосын дэлгэцийн амжилтыг эвдэж дэлхий дахин Солонгос киног анзаарч эхэлсэн. Тэр үеэс та юу сандаг вэ? Хэрвээ би буруу санаагүй бол тэр үед найруулагч Пакийн өмнөх 2 кинон амжилтгүй болоод байсан үе л дээ. Миний хувьд ч бас өмнөх 4 кино маань бүтлгүүцсэн байлаа. Тийм болохоор бид оюулаа зөвхөрсөн байсан гэж хэлж болно. Солонгост найруулагч 1, жүжигчин 2 удаа бүтлгүүдвэл ирээдүгөө болдог гэдэг яриа байдаг. Гэтэл тийм 2 хүн уулзаад ийм амжилт гаргасан нь гайхамшиг. Киноны зохиол үнэхээр гайхалтай байсан тул би бүх чадлаараа зүтгэхээр шийдсэн. Ингэснийхээ үр дүнд бид 2 үзэгчдээс төсөөлшгүй их дэмжлэгийг авсан да.
GSA кино бол Солонгосын сэргэн мандалтын үеийн эхлэл юм. Хэрэв тэд айгаа зүгээр суугаа зогссон бол өнөөдрийн Оскарын шагналт кинонууд байхгүй ч байх боломжтой байлаа. Ли Бён Хун өнөөдөр ТV-ийн насан туршийн амжилт гэсэн шагналыг хүртлээ. Тэрээр Холливуудад замгүй газраар өөрөө замаадсан хүн юм. Та өнөөдөр насан туршийн амжилтын шагнал авч байна л да. Тэгэхээр анх шүүмжлүүлж байсан залуу жүжигчин өнөөдөр энэ өндөрлөгт хүрсэн байна. Сүүлийн 30 жилийг эргэн харахад юугаараа та хамгийн их бахархаж байна? 35 жилийн дараа эргэн харахад би үнэхээр хол явжээ гэж бодогдлоо. Насан туршийн амжилтын шагнал авна гэдгээ сонсоод үгүй намайг одоо болиг гэж байгаа юм болов уу гэж бодоод айсан шүү. Ер нь бол өөртөө сайн ажиллаа гэж хэлмээр байна. Холливуудад ажиллах саналыг хүлээж авахдаа би хэрэгэлзэж байсан л да. Гэхдээ хийхгүйгээр харамсаж сууснаас хийгээд харамссан дээрээ гэж бодсон. Би Холливуудад энэ нэгний гаргасан мөрийг дагаж ороогүй. Өөрөө замаа зассан. Хаана очихоо мэдэхгүй далаа живж байгаа юм шиг санагдаж байсан ч зүгээр сэлсээр л байсан. Энэ шагналыг аваад өөрийнхөө тэр дүр төрхийг бодоод өөрөөрөө бахархаж байна. Ли Бён Хуны түүх бол зөвхөн амжилтын тухай түүх биш юм. Тодорхойгүй байдал донд тасралтгүй сэлсээр байх тухай түүх юм. Өнөөдрийн дугаар танд шинэ урам зориг өгсөн гэж найдаж байна. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай.